Үндсэн хуулинд хөндгөх ёстой нэг асуудал байна. Жишээ нь одоо хотын сумын засаг даргаыг иргэдээ сонгодог болё гэдэг санал санаачлал өгдөг. Яг одоо засаг даргаын тэр иргэдэд ирэх шилжиж байгаа энэ үйл явц үнэхээр чухал ч гэсэн энэ өөр үндсэн хуулийн асуудал болоод хувирчихж байгаа. Тэгэхээр энийг илүү бид нар бас нууцтай харах, энийг магадгүй үндсэн хууль энэ зарчмын байр суурийг бид нар тодох шаардлагатай. Тэр бол үндсэн хуулийн асуудал. Жишээ нь одоо Улаанбаатар хотын асуудлыг ярьж байгаа. Иргэд нь сонгоогүй дарга нар юу болж хувирдгийг бид нар өнгөрсөн хугацаанд зөндөө л харж байна. Зөвхөн баруун аймагт их ховд аймаг Завхан аймгийн засаг даргаыг нөгөө иргэдэд хурал гэдэг одоо хэдхэн өдрийн дараа сонгуулийн дүн гарна. Баахан Бүжигнам болж хурал болдог. Дээрээс нь засаг даргаын нэг алхац цохоод Улаанбаатараас товлчдөг. Баруун аймагт одоо 2 засаг дарга байна. Гэхдээ тэгвэл тэр орн нутгийн өөрөө өдөртөх бас гэдэг өнөөдөр ямар хэрэгтэй юм. Төсвийн хэмжээл байхгүй. Засаг даргаа томилохгүй, боловсон гүчтэй томилохгүй. Тэгэл тэнд нэг баахан хүнийг сонгуул хийж хашруулж яхих юмдэ хэрэгч байхгүй болж хувирчих жоох байхгүй. Дахиад Монгол улсад сүүлийн жилүүд болж ирсэн нэг үйл явц эдийн засгийг бас төр өдөрдөг. Төрийн өмчт компаниуд Монгол улсыг авч явдаг. Хувийнх нь авч явж чадахгүй гэдэг. Дахиад одоо явсаар байгаад баахан мега төсөл, баахан юм төрийн өмчт компани энэ эдийн засгийн чинь 80-90% нь бараг төрийн өмчт компани төсвийн оролцоотой болж хувирч байгаа.